Uvurkhangai аймгийн хувьд төслийн хэрэгжилтийн төрийн байгууллагуудын үүрэг оролцоо дэмжлэг чухал байсныг онцлог тэмдэглэж хэлмээр байна. Төслийн үзэл санааг хэрэгжүүлэх талаар бодиттой заалтууд тусгацсан байдаг. Энэ утгаараа жил жилийн Uvurkhangai аймгийн үндсэн чиглэл сумдын нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлүүдэд тусгадж, Uvurkhangai аймгийн засаг дарга сумдын ерөнхий боловсролын сургуулийн захирал сүүбэн эрхлэгч нартай байгуулсан үр дүнгийн гэрээнд тусгаж өгсөн илүү оролц талуудын хариуцлагыг өндөржүүлж өгсөн. Өдөөгийн малчин өрхийн цэцэрлэгт хамрагдах боломжгүй 5-6 настай хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол олгох зорилгоор гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх хөтөлбөрийг нэмэлт хэрэглэгдэхүүн болох ном тоглоомын багцын хамт боловсруулж нэвтрүүллээ. Ингэснээр малчин эцэг их хүүхдээ 96 өдрийн хөтөлбөрөөр дамжуулан гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх боломжтой болсон юм. Өнгөрсөн хугацаанд Uvurkhangai аймгийн төсөл хэрэгжсэн 10 суманд нийт 1600 гаруй малчтын хүүхдүүд хөтөлбөрт хамрагдах замаар сургуулийн өмнөх боловсрол эзэмшжээ. Төслийн маань 1-р зорилтын хүрээнд гэр бүлийн орчин сургууль бэлтгэх хөтөлбөр дандаа бол ээж аавуудын, эцэг эхчүүдийн гэр бүлийн орчинд нь түшгэлсэн, тулгуурласан байдлаар хэрэгжүүлдэг. Энэ утгаараа эцэг эхчүүдийн оролцоо маш чухал байдаг. Гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх хөтөлбөрөөр эцэг эхтэйгээ хамтран сургууль бэлтгэгдсэн анхны хүүхдүүд 2014 оны намар Эрдмийн гараагаа эхэлсэн билээ. Uvurkhangai аймгийн төслийн зорилтод 10 сумын хэмжээнд сургууль бэлтгэх хөтөлбөрөөр хичээлэлсэн 1200 орчим хүүхэд 2017 оны байдлаар 1-р ангид элсэн суралцжээ. 2 жилийн өмнө хүүхэд багцсан тамаргддаг байсан. 1-р замд сурч төгссөн. Одоо энэ жил 2-р ангид орж байгаа. Гэрээр нүлгэрийн намайг уншчихоор өөрөө ширүүн дүртэн ширүүн болоод зөөлөн дүртэн зөөлдрөл үлгэрийн намайг бол зураг энэ уншаад өгчтэй зургийг хараад шууд ярьчихдаг. Сурсан бол шал өөр үед шүү. Ингээл одоо таалагч одоо ингээл 2 үеийн таа боддог байсан 3 үеийн таа боддог. Хэдээ талдаар хэдийн үл хэд гардیں۔ 100-аас хэдийг эсвэл хэд гардیں۔ Гэл асуухад шал өөр шүү. Би намын өргөн тоглодог байсан. Одоо би тоглохоос би сургууль сурж байгаа. Энэ хүүхдүүд гэртээ сургуулийн өмнөх боловсролыг эзэмших ийм боломжийг олгож байгаа маа. Хүүхдүүд нь өөрсдөө үлгэр тогтоож, ээж автаа энэ бүхнийг хийж, мөн бас олон дуушуудыг тогтоож ингэж ирж байгаа нь бол одоо хүүхдүүдийн өөрийгөө илэрхийлэх чадварт бол маш их таатай зүйл үзүүлдэг. Тэгээ энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан багц нь болохоор энэ дөөрт нь сурахад хамаагүй илүү төхөмтэй. Сонсч чаддаг болохоор дараа тэгээд сурчдаг болохоор их төхөмтэй. Тоглоом өөр гараараа мэдрээ сурчдаг. Би өмнө нь 10 хүртэл тоолдог байсан. Одоо 100 хүртэл тоолдог. Бас тэгээд дөөшүүлэг тоглоом элдв янз юм зөндөө сурсан. Энэ номыг ирээг багт бол өөрөө тийм сурсан барьсан байгаагүй шүү дээ. Зүгээр л бид нэр тэгэл нэг малтай үзэлтэл өвчдөг энэ үл тийм сурсан байхгүй хүүхдүүдэд тоглоод гүйж явдаг. Тэгэл энийг ирснээс хойш энэ дуу шүлэг юмнуудыг чи ер нь голын сурсан. Аймгийн хэмжээнд гэр бүлийн орчин сургууль бэлтгэх хөтөлбөрөөр 2013-аас 14-нд 253, 2014-өөс 15-нд 434, 2015-аас 16-нд 491, 2016-аас 17-нд 484 хүүхэд хамрагдсан байна. Малчтын хүүхдүүдийн 20-30% нь ямар нэгэн сургалт болон хөтөлбөр зэрүүлсэн хамрагдаж сургуульд ирдэггүй байсан. Энэхүү төсөл хэрэгжснээр бол 5 настай хүүхэд ямар нэгэн хэлбэрээр 100% сургуульд бэлтгэгдэж орж ирдэг байгаа. 5 настай хүүхэд маань аав ээжийнхээ өврөөс гараагүй, гэрээсээ хол явж үзээгүй байдаг учраас гэрээ орчинд сургуульд бэлтгэгдэж байгаа нь цаг үеэ олсон бодит үйл ажиллагаа болж чадж байгаагаараа бас нэгэн онцлог даваа талтай байгаамаа. Гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх хөтөлбөрийн ном тоглоомын багц бүхий миний номын өргөг зорилтод 10 сумын сургуулийн номын сан болон аймгийн төв номын санд тус байгуулав. Эцэг их хүүхэд хөтөлбөрөөр хичээллэх явцдаа 10 багцыг судалж 96 өдрийн хугацаанд 100 үлгэрийн ном 30 төрлийн тоглоомтой танилцдаг. Uvurkhangai аймгийн хэмжээнд төсөл хэрэгжиж байгаа 10 сумын гэр бүлээсээ тусдаа айлд болон дотор байранд амьдарч байгаа 1-5 дугаар ангийн малчин өрхийн хүүхдүүдийг сургуулийн болон дотор байрын шинэ орчинд дасан зохицох, бие даанс сурч амьдрах чадвартай болгоход туслах, тэдний хөгжлийг дэмжих зорилгоор хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөрийг боловсруулж нэвтрүүлв. Хүүхдийн хөгжлийг дэмжих болон хүүхдийн унших, бичих, сэтгэн бодох чадварыг цогцоор нь хөгжүүлэх энэхүү цогц хөтөлбөрийг дотор байр болон бага ангийн багш нар эцэг эхийн оролцоотойгоор амжилттай хэрэгжүүллээ. Багийн баг сургуулийн хувьд хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөрөөр хүүхдүүдийг сургуулийн өмнөх боловсролын чанарт ахиж гаргахад нь нэхэх ач тустай. Энэхүү төсөл нь
ийм үүрэг өгж хүүхдүүдэд маш тусаа өгсөн гэж бодож байна. Хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөрт хамрагдаж буй сургуулийн дотор байранд болон айлд амьдардаг хүүхдүүдийн сурах хөгжих орчныг дэмжих зорилгоор төсөл хэрэгжсэн 10 сумын дотор байранд хүүхэд хөгжлийн танхимыг байгуулснаар аймгийн хэмжээнд 13 танхимтай болсон байна. Тус танхимаар үйлчлүүлж буй хүүхдүүд хичээлийн бус цагаар хөтөлбөрийн дагуу зохион байгуулагддаг олон төрлийн үйл ажиллагаанд оролцож өөрсдийгөө хөгжүүлэн сурлагын амжилтаа сайжруулсаар байна. 2013-оос хойш Тус аймгийн зорилтод 10 сумын хэмжээнд хүүхэд хөгжлийн танхимаар давхардсан тоогоор 4000 гаруй хүүхэд хичээлсэн байна. Хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөрт 2013-аас 14-онд 964, 2014-өөс 15-онд 985, 2015-аас 16-онд 1233, 2016-аас 17-онд 1255 хүүхэд тус хамрагджээ. Сургуульд сурч байгаагүй болон бага ангиас сургууль завсардсан хүүхдүүдэд зориулж 1-3 дугаар ангийн монгол хэл болон математикийн хичээлийн 18 модуль бүхий бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүллээ. Энэхүү хөтөлбөрийг ашиглан малчин өрхийн сургууль завсардсан хүүхдүүд эцэг эхийн тусламжтайгаар гэртээ бага боловсрол нөхөн эзэмшиж байгаа ба тус хөтөлбөрт 41 хүүхэд амжилттай хамрагдсанаас 20 сургуульдаа эргэн суралцж байна. Би гэртээ хичээлээ нөхөд үтсэлгээд өнөөдөр дотор байран дээрээ маргааш хичээлээ суугаад үргэлжлүүлээд хичээлээ үзнэ. Онд сурна. За өнөөдөр 9 сарын 1 манай бодж хичээлээ завсардаад 1 жил болсон. Харин энэ 100 сургалтанд хамрагдаад 100 хичээлээр одоо 5 дахь ангид орсон дэх баяртай сэтгэл зовхгүй амар боллоо да. Би ингээ 3 сарын өмнө та бодож уншиж бичиж чаддаггүй байсан. Одоо үсгнүүдээ бүрэн гүйцэнүүдэд уншаад бичээд тоогоо боддог болсон. Миний хичээлэг байгаа юм гэвэл гадаадын дөрвөн үсгэн дээрээ жоохон гацаад байгаа. Тэгээд тэрийгээ би одоо удахгүй чэйжлээ. Манай хүү чөлөөтэй бодож уншиж сурсан. Өмнө нь бид нэр онцлог шүлгийг чэйжлэлдэг байсан бол одоо өөрөө номноос уншиж чэйжилдэг болсон. Манай хүүхд шиг тодорхой шалтгааны улмаас сурч чадахгүй байгаа болгон сургуулиас завсардсан хүүхдүүдэд гэрээр бага боловсрол эзэмших боломжтой юм гэдгийг ойлголоо. Бага боловсролыг нөхөн олох хөтөлбөрийн хүрээнд 1 жилийн хугацаанд манай хүүхдүүд их сайн хичээллээ. Эцэг эхчүүд хичээлээ их сайн заасан байна. Ер нь бол ингээд завсардсан хүүхдүүдийг бид нэр буцаагаад ингээд сургуульд нь орж суралцуулах бүрэн боломжтой байгаа нь энэ хөтөлбөрийн үр дүнд харагдаж байна. Өвөрхангай аймгийн төсөл хэрэгжсэн 10 суманд 2014-өөс 15-нд 39, 2015-аас 16-нд 11, 2016-аас 17-нд 8 хүүхэд бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрт хамрагджээ. Хөтөлбөр бүрийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд олон нийтийн боловсролын зөвлөлийн үүрэг оролцоо их байлаа. Сум орон нутгийн онцлогоос шалтгаалan зохион байгуулж буй үйл ажиллагаа тулгамдсан асуудлууд харилцан адилгүй байсан хэдий ч сумын иргэд олон нийтийн анхаарлыг хүүхдийн боловсролын асуудалд хандуулах, гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх хөтөлбөр, хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөр, бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрийг нутагшуулах, арга зүйн түгээн дэлгэрүүлэхэд эдвэг санаачлагтай ажиллаж байгаа. Бид нар энэ төсөл хэрэгжих хугацаанд бас бяцхан омбон зээд одоо хүүхдүүдийн дундаас олон нийтийн боловсролын зөвлөлийн үйл ажиллагааг одоо та нар багангийнхэндээ яаж үзүүлэх вэ? Энэ чиглэлээр нь одоо ийм үйл ажиллагааг одоо та бүхэн аваад явгээд хүүхдүүдээрээ одоо бас дадлаг туршлага хийлгээд хамтраад удирдаад ингээд явж байсан учраас хүүхдүүд маань ч гэсэн одоо энэ төслийн үйл ажиллагааг бол цааш нь аваад явахд бол ийм боломжтой дадлаг туршлагатай юм болчихж байгаа. Бид нэр өөрсдөө тэгээд бүтээлчээр хандаж бие биендээ тусалж эвтэнээр тавиаж юм хийж сурч. Энэ дуурай зохио гэдэг маань одоо ингээд шүлгийг өөрсдөө ингээд дуурай зохион. Одоо энэ бөмбөг гэдэг шүлгийг ихтэл одоо 1 2 3 4 дугаар ангийнхаа одоо ингээд дуурай зохиосон байгаа. Ирээдүйд одоо зохиолч бодлох магадлалтай юм дуурай зохиож одоо тайлан байлан бичил өөрт нь хэрэгтэй байдаг. Өдөөний хүүхдүүд ч юм уу баг насаас аваад нэгэн одоо тийм хүнтэй харьцаж чаддаггүй нэгэн одоо тийм ичимхий тийм ээ. За мөн одоо дээрээс нөхөн орж ирэхэд ичээд гараад гүйцэтгэж юм. Ийм байсан бол өнөөдөр одоо эцэг эхийн ч гэсэн одоо энийг хүүхдүүдэд ийм зүйлийг зааж өгөх юм байна. Ийм одоо сургалтын төвшин төрөх юм байна. Бүх зүйлүүдийг хийсний үчин дээр аймаг орнотдаг зам боловсролын газар одоо энийг анхаарч байгаа бид нар дараагийн 4 жилийн стратеги үйл тааны одоо хөтөлбөрт одоо тусахаар ингээд одоо төлөвлөн ажиллаж байгаа. Төслийг хэрэгжүүлж байгаа 10 сумаар хязгаарлагдаад зогсохгүй Увурхангай аймгийн нийт хэмжээнд төслийн хүрээнд бий болсон арга аргачлалыг түгээн дэлгэрүүлэх, нутагшуулах, түүгээр дамжуулан Увурхангай аймгийн бага боловсролын чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлэх, хүүхэд нэгдэрийг хөгжүүлэх, сургуулийн гадна хүүхэд байхгүй одоо энэ нөхцөл бололцоо боломжийг бол
бүрдүүлж өгч байгаамаа. Цаашдаа бид одоо олон нийтийн энэ боловсролд олон нийтийн одоо оролцоог одоо бас нэмэгдүүлэх зөвхөн одоо энэ төсөл 10 суманд хэрэгч биш аймгийн хэмжээнд энэ олон нийтийн боловсролын зөвлөлийг одоо бас бий болгож дөрмөр одоо аймгийн иргэдийн улаар баталгаажуулж ингэж ажиллахад төлөвлөж байгаа. Энэ төслийг одоо өөр арга хэлбэрээр яаж үргэлжлүүлэх вэ? Тэр нь бол мэдээж төслийн хэлбэрээр биш төрийн одоо байгууллагын ажлын хэлбэрээр яаж үргэлжлүүлэх вэ гэдгийг бид одоо зорж ажиллаж байна. Тэгэхээр цаашдаа бол энэ төсөл дээр ажиллаж исэн хүмүүстэйгээ бид нар хамтраад ажиллаад явах юм боломжтой гэж бодож байгаа. Тэгээд төсөл бол цаашдаа өөр арга хэлбэрээр ч гэсэн одоо үргэлжлэнэ гэж ойлгож байгаа.